Хөрөг зурхад нөгөө хоёр төрлийн шалтгаан байгаа юм л та. А эхнийх нь Европын одоо уран зургийн галеринууд тийм. Орос, Луур, Оросын Эрмитаж ч гэдэг юм. Испани одоо Прадо музей гэдэг Эднарт чи бүгд онгоо ороод очих дандаа хөрөг зургууд баг. Тэгэд энэ тухайн үеийн нөгөө сэхэтнүүд хөрөгөө захиалж зурулдаг тухайн үеийн хаадны үедүүд та бүргүүд энэ ийм олсууд чинь хөргөө захиалж зурулаад тэгээд тухайн уян хамгийн одоо шилдэг сайн гэсэн өрн бүтээлч нараар бүтээлэгдэв. Тэгээд энэ тодорхой цаг хугацааны туршид одоо явцад нөгөө айлд байж байгаа тодорхой хугацааны дараа нэлээ олон жилийн дараа тухайн улсын одоо өмч уран зургийн том том музей галерей руу шилждэг. Бид нэр өнөөдөр үзэж байгаа том галерейн тэр хөрөг зургууд бол тухайн уян зүгээр одоо сэхэтнүүд л захиалж зурулж сөхөргүүд байхгүй. Тэгээд энэ нь өөрө урлагийн бүтээл болоод ингээд нийтлэгийн нийтэд үлдсэн. Тэгэхээр яг одоо Монголд бол хөрөг зураг одоо сүүлийн үед хүмүүс их зурулж байна л да. Өмнө нь бол хөрөг зурулах одоо цэртэйч гэдэг юм уу те. Гэрэл зураг авахгүйлах муу байдаг гэсэн нэг тийм хандлага байсан бол өнөөдөр бол энэ бол соёл юм а гэдгийг бид нар бас хүлэн зөвшөөрч байна л да. Тэгээд миний талаасаа бол зарим хөргүүд бол захиалгаар бүтээгддэг. Зарим хөргүүд бол би өөрөө хараад ингээд хөргийн зурх юмсан гэсэн тийм бодол төрдөг хүсэл. Тэгээд хөрг зурх бол сайхан л тэр нь. Хүний одоо тэр нэг юм цэвэр сайхан дүр төрх хүн болгонд нэг тийм өөр өөр гэсэн сайхан төрхүүд үүдэг. Тэрийг нэг гаргах юмсан гэж бас боддог. Нөгөө талаасаа миний энэ доктор байдаг хүүхд байхасаа ч юм уу, одоо хийвлэд байхасаа ч юм уу олж авсан нэг тийм хүний тухай мэдрэмж байгаа. Сайн сайхны тухай ч юм. Тэгээд тэр зүйлээ би бусдын төрх царайнаас олж харахаараа тэрийгэ зурх юмсан гэж боддог ч гэж байна. Заримдаа бүр ингээд нэг тийм хатуу ширүүн эрмгийн бүр амьдрал үзтсэн бүр нэг тийм дүр төрхийг зурхыг бодно. Заримдаа бүр эсрэгээр одоо маш тийм зөөлөн нэг бараг л нэг гээгээр зарим тийм дүр төрх одоо хүүхдийн хөрөг мөргөл тийм шүү дээ. Одоо юу гэж тодорхойлох юм шүү дээ. Илж мэдэхгүй юм шигсэн тэгэл нэг юм зурл гэсэн юм л цаанаас л тагдсан шүү дээ. Одоо манай усан будгийн Мухбатар олон улсын одоо мастер Мухбатар бас сайн хөрөг зурж байна. За манай Одон гээд бас ах маань сайн хөрөг зурж байна. Бид нэг хайртны хаадуудын хөргийг маш сайн бүтээж байна. Тэгээ ер нь цөөхөндөө манай одоо Баяр Цэцэг гээд ихтэй өрн бүтээлч Баяр Цэцгийн хөргүүд бас сайн хөргүүд байна. Манай одоо хувчны одоо маструуд бас л сайн хөрөг бүтээдэг хүмүүс бий л дээ. Дондог, Одон, Цөлтөм гэл луур бүтээлчтэй Хөшин Залуу үеэс бол бас гарч ирж байгаа. Хөрөг зургийн Голландын мастер Рубенс хэлсэн байтий. Нэг сайхан бүсгүйг зурхын тулд 100 сайхан бүсгүй харах хэрэгтэй гэсэн тийм үг байдаг байхгүй. Тэгэхээр хүн бол амьдралдаа маш олон хүний тийм сайхан хүмүүсийн дүр төрх зүгээр ингээд энд тэнд явж байхад альсвэл санамсргүйгээр тийм хүний одоо яриаг сонсоод ингээд сууж байхад тухайн хүний ярианаас үртэл хүний царай төрх нь их тийм сайхан харагддаг. Тэгэхээр тийм олон дүр төрхийг харж байгаад тэгээ нэг ганц хоёр хөрөг гарт юм болов. Яг би өмнө нь хөрөг зурхад одоо нүд зурх хэцүүч гэдэг юм уу юм детальны юмнууд боддог байсан. Тэгээд одоо сүүлийн үед ингээд бодож яхад хөрөг зурхын хамгийн одоо хэцүүн
тийм үнэн зурх маш хэцүү юм байна гэж бодход байна. Зохиож биш. Яг одоо жинхэнэ үнэн. Тэгээд энэ маань юутай холбогдох вэ гэхээр уран бүтээлч хүн өөрөө үнэн амьдрах хэрэгтэй юм байна. Дотроо одоо худлуур мөггүй байх хэрэгтэй юм байна. Яг одоо жинхэнэ тийм мөн чанартайгаар амьдарч чадах юм бол сая яг сайн хөрөг зурж сайн хөрөг зурх юм байна гэж боддог байж байгаа. Тэгэд энэ л одоо хамгийн бас хэцүү. Яг үнэн хөрөг зурх жинхэнэ одоо бодлоор мөггүй тийм хөргийг бий болгох гэдэг бол хамгийн хэцүү зүйл. Өчигд 10 жил байхасаа л яг зураач болох юмсан гэл мөрөөдөө сургуульд ороод ингээд одоо 18 жил энэ салбарт ороод 18 жил болж өлтэй. Тэгэхэд энэ хугацаанд ер нь бол зүгээр суусан тийм цаг хугацаа гэж байхгүй. Бас ер нь цагийн цагт л сайн бүтээлч болох юмсан, сайн уран бүтээлч болох юмсан гэж бодож явсан. Яавал сайн уран бүтээлч болох юм бэ гэдгийг л их боддог байсан л дээ. Тэгэл энэ маань ингээд цаг хугацаа өнгөрөх тусам хувьсаал өөрчлөгдөвл ингээд одоо яг миний бодож байгаа зүйл бол одоо тэр жинхэнэ үнэн байх, хотлоор мөггүй амьдрах гэдэг тэр юм руу шилжиж байгаа болов уу гэж бодож байгаа. Тэгээд тийм юм байхгүй бол одоо уран бүтээл хийж чадахгүй шүү дээ. Би чинь 2010 онд дүрслэх хурлын дээд сургуульд төгсөөд 15 онд хойш рэпний академи явсан. Тэгээд энд 17 онд 2 жил сурсалт. Тэгээд энэ 2 жилийн хугацаанд би яг чамгүй их юм сурсан. Маш их химиг одоо үзэж харсан, маш их зүйл сонссон. Багш нарынхаа одоо хэлж ярьсан бүхэл юмыг бич тэмдэглэж авч ирсэн. Тэгээд яг хамгийн их одоо агцтай байсан юу хугацаа нь 17 хоноос хойш Монголд ирээд эргээд нөгөө нэг үзэж сонссон бүх юмудаа яг одоо сая жинхэнэ өөрийнхөө уран бүтээлийн юм дээр яг эрдэм болгож ингэж хичээж ажилласан. Энэ хугацаа маань илүү их одоо агцтай жилүүд байсан. Яг тухайн орчинд бол би ингээл юугаа мэдхгүй л ингээл сурах хүсэл эрмэлзэл давтаад өглөө 6-аас шөнийн 2 хүртэл ингээл бүтэн л 2 жилийн хугацаанд нэг жил нойр холгуул явж байсан. Тэгээд тухайн үед ингээд сонсч сурсан одоо дуулсан зүйлс маань сүулт нь яг одоо хэрэг болд юм байна л дээ. Тэгээд сүулт нь л яг сурт юм байна л гэж ойлгосон шүү дээ. Яг нь Монголын дүрслэх урлаг, Оросын дүрслэх урлаг, Европын дүрслэх урлаг гэдэг энэ бүхэн маань бас өөр хоорондоо нэлийн нарийн үзэж харуул ялгаатай л дээ. Оросын дүрслэх урлаг бол бас нэг өөр нэгэн хэлтэй. Европын дүрслэх урлаг бол бас өөр нэгэн хэлтэй. Тэгээд яг нь миний төлхөө сонирхдаг тэр чиглэл уран бүтээлчд маань ч гэсэн ерөнхийдөө олцоо Европын уран бүтээлчд байна. Нэгдүгээрт газар орны гэрлийн нөлөө байна. Жишээлбэл Европ дундаа Итали бол нэлээд нарлаг орн газар зүйн байдлаар Галланд бэлэгчүүд юм уу энэ улсууд ч бас нэлээд тийм ихэнх цаг өрн бүрхэг тийм цаг үртэй. Одоо Оросын Санкт-Петербург гэлдэхэд ч нэлээд бүрхэг тийм цаг агаартай. Үүнийгээ дагаад уран бүтээлчдийн өнгөнд нь бас нөлөө үзүүлнэ л дээ. Гэрлийн нөлөө, байгалийн нөгөө талаас нөгөө уран бүтээлчдийн өөрийнх нь сонирхол байна. Өөрийнх нь зан характер, өөрийнх нь өсч төрсөн орчин ч гэдэг юм уу. Энэ бүх юмнууд маань бас өнгөнд нөлөөлнө л дээ. Ийм хоёр шалтгаан байх юм болов уу гэж харж байгаа. Яг би ер нь нөгөө яг анх хөдөөнөс хот руу орж ирэхэд төмөрхөөгээд манай хамаатны ах байсан. Тэр ах маань Залуу Монгол гэдэг корпорацийн захирал. Тэгэл анх л хотын хүн гэдэг тийм төсөөллийг тэр төмөрхөө ахасаа харж ирсэн. Тэгэд нөтөр болгоно л костюмтай, зангиатай,
гоё уртаар балтатай. Тэгэл ус гэцэг юм айгуу гоё яадаг. Тэгэл айгуу гоё өнөрт өнөртэй ус төрхэйл ингээл нэг л тийм хуршуу тийм холын хүн шиг харагддаг. Тэгээд би том болоод юм төмөрхөх байх шиг л тийм гоё залуу болно гэж дөрөвдүгээр анги хөтөл боддог ус. Тэгээд тухайн үед манай ах чи ер нь нэлээд тийм ус төр бизнес төр талын юм их сонирхдаг. Ер нь ороо ингээл яхад дандаа орос англи хэл дээр телевизэр үзэл суучдаг. Мэдээ хараад ингээд суучдаг. Тэгээд тухайн үед би төмөрхөх байхтайгаа ярьж байхад би том болоод элчин сайд болно гэж боддог. Тэгээд би гадаадын орнд элчин сайдаар ажиллаад явж гэнэ гэж ярьдаг гэсэн. Тэгээд Дармын Батбаяр багштайгаа уулзрал 7 дугаар ангид та. Тэр чи одоо 2002 оны үед юм уу? Тэ 2002 онд Батбаяр багштай уулзрал. Тэгээд тэр цаг үеэс миний одоо бодлосноо үзлийн бүх юмнуудад өөрчлөлт ороод тэгэл ер нь уран бүтээлч зураач болох замыг сонгосон шүү дээ. Хаяал шүлэг чинь тэг байнг хөшөлтэй. Яг хаяа нэг сайхан байгальд явж байхад ч юм уу заримдаа үе үе нэг тийм хаку шүлгүүд орж ирнэ. Тэдрийг бич тэмдэглэж авна. Нэрнээс ч одоо нэг ном мом гаргаад зүрхий тийм яхаар байхгүй. Яг нь тэгээд уран зураг гэдэг чинь өөрөө бас нэг төрлийн яруу найраг л юм шиг байна. Тэгээд зарим нь үгээр өчдөг, зарим нь одоо өнгө будгаар дүрсээр илэрхийлдэг. Тэгэхээр бас яг нөгөө шүлэг биччил байгаа нь тэр байх л та. Гадны сургууль төгсөөд ирсэн. Одоо ингээд Монгол сүүлийн үед ер нь дэлхийн өнцөг болон бүрт хамгийн шилдэг сайн сургууль төгссөн залуучууд бас эргэж ирж байна. Ерөнхийдөө 80-аад оны залуучууд эргэж ирж байна шүү дээ. Тэгэхээр одоо манай шинэ ерөнхий сайд ч гэсэн бас залуу хүн бас өөрийнхөө тэр нэг танхимыг ч гэсэн ер нь тэр боловсралтай залуучуудаар бүрдүүлээд тэгээд энэ хүнд яг нэг тийм боломж олгоод юу хийхийг нь бас харах юмсан л гэж залуу хүний хувьд бол бодож байгаа. Одоо юу гэдэг жишээлхэд уран бүтээл дээр жишээлээд ингээд ярихад би одоо ингээд том хэмжээний уран бүтээл дөнгөж эхлэв те. Одоо эскиз хар зургаа гаргаад байж хад гаднаас хүн орж ирээд энэ бүтээлч одоо болохгүй байна те. Ингээд муухан харагдчихэж ч гэдэм мэдээж хар зураг шүү дээ чинь эскиз дөнгөж эхэлж байгаа. Энэ үед гаднаас одоо хүмүүс орж ирээд шүүмжлээд энэ зургийг яах юм бол зогсоох юм бол энэ цаашаа явахгүй шүү дээ. Тэгэхээр энэ тодорхой цаг хугацаа шаардж ээж тодорхой цаг хугацааны ар дээр энэ бүтээл өөрөө бүрэн бүтэн болсны дараа хүн бүтнээр нь юм их хардаг. Хүн нөө процессыг харж чаддгүй, үр дүнг нь хардаг. Тэгэхээр юу л яг залуу хүний хувьд бол энэ залуу боловсралтай юм ерөнхий сайттай болсонд бол өвнийхөө үднэс их баяртай. Бас дэмжиж байгаа. Тэгэхээр энийг ингээд нийт залуучууд ингээд дэмжиж ийм давлгаа үүсгээд тэ шин одоо соёл шин жишг тогтоогоод маш сайхан олон сайхан зүйлсийг бүтээгээсээ бүтээх байх гэж харж байгаа.